Мост паркингтэй зогсоолын төлбөрийг гарах хаалтан дээр төлөх заавар. Жолооч та гарах хаалтанд ирж дугаараа таниулаад хаалтын хажууд байрлах QR кодыг гар утасны камераар уншуулан зогсоолоос гарах товчийг дарна. И-баримт авах төрлөө сонгоод үргэлжлүүлэн өөрийн ашигладаг аппликейшнээр зогсоолын төлбөрөө төлнө. Төлбөр амжилттай төлөгдснөөр та зогсоолоос гарах боломжтой. Most Parking. Орлоо, зогслоо, явлаа.